허 덩어리 좀 내들어 어떤 물이 다시 쳐봤다가 야구인데 어떻게 외진 화택 외진 화도덕 쳐가지고 이제 놀 야하라고 호통임 자 호통이 위도 내들어 어떤 물이 다시 쳐봤다가 야구인데 어떻게 아, 허다강 베이징 하트 니스네스 오다 오다 마셔던 몽골인 나이드 야스고르타 베이징 하트 이렇게 소울쇼 왔음 대단히 어떤 함기인 어떤 조금씩 우드 주위는 호덕 거였음 온드네 우스 서울 우스 그때 외득 팀 우트라스 올 이런 올 호덕아 타이라 대단 아이 가샤 배신가 베르득 대단 대단 올 하라 아주 오다 오다 늑 호덕네 야 대단 올드라 호통 볼지 어떤 혀 큰 거가 대단 우차드 위도 어떤 물이 다시 쳐줘 대 도화 의도 어떤 늑 호덕마 타이라도 дөрв таван хашаа байшин байдаг юм байна. Тэгэхээр хашаа байшин хоорондоо болохоор нэг тухайн үеийн одоо алхаагаар 18 алхаа гэж байна. Одоо өнөөдөр бодвол метрээр утах юм бол 9 метр орчим зайтай юм. А нарайхан гудамжуудыг бий болгочиход байгаа ходгууд хоорондоо. Тийм учраас өнөөдөр одоо таахан харж байгаа энэ Бээжингийн гудамжууд юм хэрэг маш нарайхан машин зөвлөх зайгүй юм байдаг. Тэгэхээр ер нь тухайн үеийн одоо айлуудыг ер нь бол одоо хаалганых нь энэ зэрэг гэдэг зүйлээр бол одоо ялгадаг юм байна. Одоо хэр одоо ноён зэрэгтэй ямар адуу тушаалтай хүн гэдгийг энэ зөвийн зэрэг гэдэг зүйлийн тоо болоод хэлбэр хэмжээгээр нь бол ерөнхийдөө ойлгож мэддэг. Бидний өнөөдөр амьдрал дээр яг арийн хаалгаар явна, арийн хаалгад нэг гэдэг зүйл бол яг энэ зүйлээс эхэлсэн юм байна. А тухайн үед одоо ноёд язгууртнуудын уртлын хаалганууд мэдээж том байдаг. Тэгээ арын хаалгандаа жижигхэн хаалга, жижигхэн завтай байдаг. Тэгээ энэнгээр нь танаад одоо ноёд төшмөлд ирж одоо хөл хахууд өргөдөг хүмүүс дандаа арын хаалгаар нуурдаг. Тийм учраас тэр нь одоо амьдрал дээр суурсаар одооний арын хаалгаар явна гэдэг үг үү харахгүй. Бас Бээжингийн хотноос ирэлттэй юм байна.